Тэрс сарвдугаар сарын амиг зэргийн цолтой өхийн бэрэлдэанд бол Баян Хонгор аймгийн Баян Бологсон мэрийн төв аймгийн хурц арслан золбоо дараалж төрүүлсэн эрхэм өндөд үзэгчтэй аймгийн сагсан мэрийн Монгол улсын гавья тамирчи Монгол улсын Новсонгийн инквайрийн нэрэмжит аймгийн зэргийн цолтой болон залуучууд оролцсон хүчит 256 өхийн бэрэлдэааны 8-ын даваа хэллээ. Наймын дамаа шалгарч үлдсэн Говьсүмбэр аймгийн Сүмбэрс мэрийн Орхон өргөө компани өх аймгийн арсан Бүрүмсрэн Өмсгөл аймгийн Бүрэн дөгтгсөн мэрийн өх аймгийн арсан Хашир Эрдэнэ нар өцөө өртрөө болоодхаар гарч ирлээ. Аус аймгийн Сагилсан мэрийн Монгол улсын нэчин Ловсонгийн Инквайр нэчин Ардын Эвсгэлийн 69 жилийн ойгоор буюу 1990 онд 3-ын даванд улсын нэчин Мөнхийн Заг Цөрөнг, 4-ын даванд улсын нэчин Гүсмийн Жилаг, 5-ын даванд улсын зан Гочио Сөрөнг өвдөг жироод уулж Монгол улсын нэчин цолыг үрчсэн. Бүхэн жилүүд барилдаанаар бол 1980-ад оны үед одоо сайн барилдаж ТВ Дэлхийн олон улсын тэмцээнд одоо Монгол өхөрнийхөө төрийн алтан саян баталбааг бандуулж явсан алдартай сайн бөхөө. 1981 онд Аз төвийн аварга, 1984 оны Найрамдал 84 тэмцээний хүрэл медальт, 85-86 оны Дэлхийн замын мөнгө хүрэл медальтай, 1985-аад За холос давхар ачих гээд өөрөө унлаа. За үсэн үр төрөнд үлдсэн өнгөд мөн ч туул энэ гомгой барьдаж унлаа та. Холос давхар ачих гээд өөрөө барьцаа алдаж араас нь дүрээ дайрчиж байна. Эрхэм өндөд үзэгчтэй Монгол улсын гавья тамирчин Монгол улсын нэчин Ловсонгийн инквайрийн нэрэмжит аймаг зэргийн золтой өчөд 256 бүхийн барилдаанд Говьсүмбэр аймгийн Сүмбэрс мэрийн Орхон өргөө компани өх аймгийн арсан Төмөр Тогоогийн Бүрөмсрэн, Төмөр Баатрийн Бүрөмсрэн 8 даван төрүүллээ. А Бүрүмсрэн арсангийн хувьд аймаг зэргийн золтой багчуудын барилгын анх удаагаар төрүүлж байна. Бүхийн удамтай ирээдүйдч одоо сайн барилдах юм бөхөө. Өвсгөл аймгийн бүрэн дөгтгсөн барилт хэдийн зэргийн техник 184-р анги Монгол Майнинг Эксплорашн компани өх аймгийн арсан Хашир Эрдэнэ 7 дамын үсүрлээ. За ир өхийн барилгааныг удаашруулсан байдлаас харуулж байна. За баруун талдаа давхар очих гээд өөрөө үнжээ араас нь дүрээ дайрцсан байна Бүрүмсрэн арслан. Эрхэм